За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Усайн нармаг сумын нарын дурлал залуучдын холбоон зохион байгуулж буй ээлж подкастад нармаг сумын оюутны зөвлөлийг анхны тэргүүн буйнаа гүйцэх тэргүүн сайн баяраар оролцож байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За өдрийн мэнд хүргэе. За урилга хөлөөч хүрэлцээсэн та хоёрт баярлалаа. За усайн нармаг сумын оюутны зөвлөлийг анх байгуулж ирсэн түүхээс хуваалцаач гэж бас хүсэж байна. Тэгээд зорилго гоос товчхон найлзуулаа яривал. За баярлалаа. За энэ өдрийн мэндийг нийт подкаст сонсож байгаа нарамблагчдаа хүргэе. За тэгээд Усаймгийн оюутны холбоо нь Усаймгийн сумдуудынхаа салбар зөвлөлийг байгуулнаа гэдэг санаачлалыг 2006 онд анх гаргаад тэгээд манай сум нь 2 дахь сум нь болоод 2006 оны 11 сарын 2-нд бид бүхэн Наранбулаг сумын оюутны зөвлөлийг 10 хүний бүрэлдэхүүнтэй анх байгуулж ирсэн юм түүхтэй. Бас тэгээд тухайд бид нар ч нөгөө оюутнууд байсан учраас оюутнуудаараа нийлээд хаана уулзаад хоорондоо ярилцаад энэ хурал протоколоо бичээд уламжлах уу гэдэг нь бас төвхтэй байсан. Тэгээ анхны юм тэгээд нөгөө л оюутнууд тэгээд 46 дугаар сургууль дээр сэтгэмж сургууль дээр хичээл сургууль дээр багш нарын нэг жижигхэн өрөөнд бид нар суулгаад хуралдаж байгаад энийг байгуулж ирсэн юм төвхтэй. За би дараагийн асуултаа сайнахаас асууя гэж бодож байна. За энэхүү оюутны зөвлөлийг байгуулад тухайн үеийн одоо Наранбулаг оюутнуудаа хэрхэн нэгтгэж байгаа тэр тухайгаа бас дагаалцаач. За бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд одоо энэхүү арга хэмжээг ярилцлага зохион байгуулж байгаа тийнхаа залуучуудаас ажлын амжилт хүсье. Анх бид нар бол 2006 онд бол Усаймгийн оюутны холбооны дэргэдэх Наранбулаг сумын салбар зөвлөл байгуулагдаад оюутнуудынхаа одоо чөлөө цагийг зөв болгосон өнгөрүүлэх. Тэгээд тэднийг бас мэдээлэл хоорондоо мэдээлэл солилцох зорилгоор одоо өсгөн байгуулагдаад ингээд явсан. Тэгээд бид нар бодож анх олон оюутнуудтайгаа бас зохион байгуулалтанд оруулаад нэгдэх гэдэг нь бас нэг томоохон ажил байсан. За тэгээд нэгтгэж зохион байгуулж байна. Тухайд одоо та бүхний үйл ажиллагааг хэрхэн дэмжиж оролцож байгаа оюутнууд маань тэгээд энэ тухай бас хуваалцаач биднэрт. За манай тухайд бол биднийг болоор ирсэн нутгийн зөвлөлийн ах эгч нар Улаанбаатарт амьдарч байгаа ах эгч нар Наранбулаг сумын удирдлагууд болоо бүх талаараа бидний оюутан залуучуудаа их дэмждэг байсан тухайд. Тэгээ бид нар бол жишээлбэл одоо алдарс манай нутгийн зөвлөлийн дараагаар бол Монгол Улсын аврах Балжины авраг ажиллаж ирсэн. Тухайд спортын арга хэмжээ зохион байгуулалт алдар спорт хорон дээр спорт зал гарч байгаа. Бид нар тэгэн дээрээ спорт руу чиглэсэн арга хэмжээгээ зохион байгуулдаг. Нарийн бичгийн дараагаар ажиллаж ирсэн дэлгэрмэгч маань одоо хурлын зал зохион байгуулж бид нар одоо эрдэм шинжилгээний оюутнууд чиглэсэн эрдэм шинжилгээний ажлыг одоо тэр зал зохион байгуулдаг. Ингэрлэх ч гэсэн бас бидний тухайд дэмжиж одоо бүх боломж олцоогоор байна одоо манай одоо нутгийн сэтгэлтэй хаагч нар бүх талаас оюутнуудыг бол их дэмжиж ажилладаг. Мэдээж бол олон хүний дэмжлэгтэйгээр ажил өгдөг. Тэгээд анх удаа оюутны зөвлөл байгуулагдаад бас мэдээж тулгымчаас асуудлууд зөндөө байгаа. За буйнагч тэр асуудлаар бас. Нөгөө тэглгүй ах уу тулгамдтай асуудлууд зөндөө байсан. Бид нар шинэ юу яадаг гэлээ шүү дээ. Бусад оюутны сумын салбар зөвлөлүүдэд ботход манай сум аягүй итгэвтэй. Ер нь л аливаа ажлууллыг зохион байгуулалтыг төвчээлнэ, санал санаачлагыг гаргаж хийдэг байсан. Бидний бас аягүй нэг том ажил байдаг гэхэлэр Наранбулаг суманда Усаймгийн тэр бүсчилсэн 5 сумын оюутан залуучуудын тийм урлаг спортын багнаад чуулганы зохион байгуулж исэн. Тэр үед яадаг байсан гэхэлэр бас олон хүмүүсийг уурцсан тийм хэд 2 3 4 өдөр болж илүү нэг олон өдрийн ажиллах тийм. Тэгээ тэрийгээ ингээ хийж яхад бид чинь хоол аяад бэлтгүү олон хүний хөлөө олтой хоол хийж бэлтгүү тийм. 100 200-ны хоол гэдэг чинь биднэрт бол төсөөлшгүй. Тэгэл бараг л нэг хөр одоо сууж яхад чинь тэгэл тухайд нөгөө манай юу чинь сумын засаг дарга орцоо дарга байсан. Тэгээд хурлын дарга сундууж аваа дарга байсан. Захирал мандал багш байсан. Тэгэл мандал багш дээр очиж бид нэг юм хийх гэж байгаа гэсэн орцоо дарга та нар мандал багштай уулзаа гэл
очоод тий. Одоо махны тооцоо гэдэг чинь нэг хүн чинь дүүд гэж ингэж бараамал тий. Тий. Бүх тооцоонуудыг хийж өгөөл тийм болох юм байна гэх тий. Тэгээд санхүүгаар мэдээж бүгдээрээ санхүү болон тусмаар нөхцөлж байгаа үйл ажиллагаа. Одоо ингэ ботоор аягүй хэм дэмжижсэн байгаа байхгүй юу? Тэр олон хоног тий заал соёлын төв бол бид нар яг ингээд бидний одоо тий үйл ажиллагаанд чиглэлсэн тэрний яваарлах зөвлөгч гэдэг юм уу тий. Тэр бүхнийг нэг талаасаа харуултанд маш сайн дэмждэг байсан. За нөгөө талаасаа бас юу гэж болгоод тулгамдж байгаа асуудал хэлбэрээрс бид нар гарч ирдэг болохоор байсан боловч нутгийн ах их донор өдөртгөө тийм манай идэвхтэй оюутнуудын хүчээр бид нэг хайхтар тийм асуудал болгоны ард гараа яваад идэг. Тулгамдж гэж хоош тавьж ерөөсөө үзээгүй. Ингээл хараал явдаг гэсэн. Мэдээж одоо ингэ тулгамдж байгаа асуудлуудын ард нөгөө зөвлөл маань ив нэгдэлтэй байж ижил гарч байгаа бах. Тэгээд тухайн оюутнууд бол мэдээж батгсан гар шиг л одоо цул болж байсан тулдал тэр одоо 5 сумын анхудаа зохион байгуулж байгаа гэдэг чинь хэцүү байдаг шүү дээ. Тэгэл ингээд хамтдаа гарч ирсэн байна. Сонсохдоо сайхан дөх байна. За ярилцлага маань сайхан хоринж гин. Тэгээд ах эгч хоёроосоо бас нөгөө тухайн үеийн бас нэг гоё сэтгэл дэлцэн дурсамжуудаасаа хуваалцаач гэж хүсэж байна. Манай оюутнууд ч амар итгэвтэй манай сумынхан. Тэгээ ер нь усын оюутны холбоо дотор итгүү санаачлагтай би сая ярьсан тийм ээ маш дээгүүр явдаг. Ер нь топ хүн байсан. За тэгээд нэг жишээ гэх юм бол бид хэд ч нэг жил болгоно усын оюутны холбооноос сумдуудын оюутны хооронд сагсан бөмбөгийн тэмцээн зохион байгуулдаг. Уламжил болгонд тий зохион байгуулдаг байсан. Тэр тэмцээнд манай залуучууд оюутнууд ч аягүй мундаг тоглолдог. Тэр жил мөнгөн медаль аваад бид нэр шилдэг тоглогчийн хөгжөөнд дэмжигчийн шагналыг бас авч ирсэн. За. Тий. Тэгээд тэр хөгжөөнд дэмжигчийн шагналыг яаж авсан бэ гэхээр хайгуу гоё түүхтэй. Бид нар чинь бас л нөгөө нэг орох гад байр тий очиод хийх газар гэж байхгүй. Сайнаа чинь тэр үед мобисийн оюутны байранд байдаг байсан. Тэгээд Баян зүрхтайхаас бид тэр баатам цаас мас аваад будаж муудаад бичээд ингээд юунууд аваад савх аваад хөгжөө наран булгуурах шаа гэдэг ингээд бичээд наагаад тэгээд зохион байгуулалттайгаар ингээд тэгж бас нэг урайтаа. Тий, урайтаагаа очоод ингээд юмтай нилээ явдаг юм хийгээд гараараа шүнжэнгээ нэг хэд оюутнууд эдний байранд хөгжөөнд дэмжигчийн юмудаа хийгээл өглөө нь очоод ирсэн бүх оюутнуудаа нөгөөдөлөө байруулаад тэгээд шилдэг хөгжөөнд дэмжигчийн шагнал авчилаа. Бас сайхан дурсамж байна. За сайн ахтуун ямар дурсамж байна. Миний хувьд болохоор нөгөө оюутнууд маань одоо бид нар чинь одоо ирээд 1-2 жил болцсон, 1-2 дугаар курсын оюутнууд болцсон. Тэгээд шинээр ирж байгаа 1-р курсынхаа орнотгоос ирсэн суралцж байгаа 1-р курсын оюутнуудтайгаа бас танилцах тийм ээ тэднийг бас игнэндээ одоо илсүүлэх зорилгоор бид нар болохоор жил болгоно амар аялал зохион байгуулдаг байсан. Цэцэг үнэ уулд руу аялдаг. Тэгээ бүгд өөрсдөө бас нэг хөөрхөн хүнсээ бэлдээд хоолндоо бадцаагаад тэгээд бид нар ингээд аялалтай явдаг гэсэн. Мэдээж тэр тухайн үед болж юм одоо их шиг юм сошиал медиа хөгжиж байсан. Тэгээд бүгднгөр нь одоо яг уцаар яриад яг тэдэн цагт яг тэр автобусаар тэн дээр уулзаад тэгээд аялаа шүү. Тэгээд тэрэн дээр бүгд өөрсдөө бэлдсэн жаахан зүйлээ аваад тэгээ аялаад нөгөө 1-р курст ирж байгаа бяцхан дүүнэртэй бас чиглэлөөгөө мэдээлэлээр хангаад ингэ явж байсан надад бол айгүй гоё дурсамжтай байдаг. Яг л би яг 1-р курстаа яг яаж ирж ирсэн. Яг тэрийг л мэдрэмжийг бас тэр тухайн үед авч ирсэн. Ямар гоё дурсамжтай зүйлүүд нь бол тэр л байдаг. Мэдээж одоо сая та хоёр ингэ дурсамжаа сонсож байхад бол оюутнууд маань нэгдсэн тулдаа л одоо тэр амжилтыг гаргаж ирсэн байна шүү дээ, тийм. Хамтарч ийш. Тэрнээс зөвлөл гэж байгуулагдаагүй байсан бол одоо тэгэл тусдаа явал тэр нөгөө нэг шилдэг хөгжийн дэмжлэгдэх шагналыг аваач өгөөч гэдэг чинь тэгэл одоо бүгдээрээ л нэгдвэл хүчтэй л гэдгийг тод сайхан жишээ байна. Манай сум нэлээд яадаг хэдэн онд үлээс нэ нөгөө юу авдаг чинь сумын аймгийн шилдэг салбар зөвлөл 2007 онд. Тий, 2007 онд сумын аймгийн шилдэг салбар зөвлөл бас шагналалтаараа тий авч ийсэн. Маш олон оюутнууд маань сэтгэлэгт хөтөлбөрт бас хамрагддаг тий. Тухайд бид нар ч одоо оюутнуудыгаа биш тийм ээ. Сэтгэлэгт хөтөлбөрт хамруулах тийм ээ. Дээрээс нь эрдэмтдийн борлууд оролцуулах, оюутнуудаа яаж хөгжүүлж болох вэ тийм ээ. Хамтраад бид нар юу хийж болох вэ? Тэр л бүх зүйлрүүлээ одоо ингэж чиглүүлж явуулж байсан учраас оюутнууд маань маш их идэвхтэй, маш их сонирхолтой байсан. Олон одоо тэг эрдэмтдийн борлууд амжилттай оролцож байсан. Тэргүүний оюутнууд болж байсан тухай үедээ тэр их хүнд бол тэгээ түүхэн цаг хугацаанд болж бүгдээрээ
сайн нэгдэж нэгтэлж ингэж явж ирсэн. За сая ингээ буйнагч ярианаас сонсож байхад 2008 онд Увс аймгийн шилдэг зөвлөл болж исэн байж оюутны тийм ээ. За тухайн үед зөвлөл болж байсан. Тэгээд тухайн энэ одоо шилдэг оюутнуудаас тавс одоо саний санаанд орж байгаа оюутны юм байна. Тухайгаас битэр томолцвол. За 2008 онд одоо Увс аймгийн оюутны холбооны дэргэдэг шилдэг салбар зөвлөлөөр шалгарч ирсэн. Тухайн үед одоо оюутнууд маань нийгмийн олон талт ажилд тийм ээ урлаг спортын олон салбарт одоо амжилт гаргаж ирсэн. Учираас одоо манай тухайн үеэс зөвлөмөр шилдгийг шалгарч ирсэн. Одоо жишээлбэл дуртгал юм бол одоо Увс аймгаас зохион байгуулдаг тэтгэлэг хөтөлбөрт болохоор одоо ингээ манай сумын уугуул Монгол Улсын их сургуулийн тухай суралцж ирсэн. Дэв баясгалан байна. Тийм ээ. Одоо тэтгэлэг хөтөлбөр шалгараад одоо бол ингээд амжилттай сайхан ажиллаж энтрээд явж байна. Олон сайхан залуучууд, тэргүүний оюутан залуучууд төрж ирсэн тухай үед сумор нутгаас бас олон хүмүүс дэмжиж тэтгэлэг хөтөлбөрөд бас шалгаруулж ирсэн. За ингээд та хоёрын ярианаас ингээд үнэхээр нутгийн зөвлөл, оюутны зөвлөл маань хамтарч байсан учраас тодорхой маш их амжилтуудыг гаргаж ирсэн цаг үе өнгөрсөн байна. Одоогоос 20 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. За одоо тэгээ бид нар ч гэсэн одоо ингээд залуучууд болоогүй байгуулъя гэж бидний хувьд бас тулгамж байгаа асуудал байна. Энэ тал дээр та хоёрын одоо санаа бодол. Ер нь бол одоо 20 жилийн өмнөх юм ярих гэдэг шүү дээ би бол. Тий. Бидний үед яагаад ингэж оюутны зөвлөл наран бодлого хүчтэй байв, амжилттай байв гэдгийг нууц нь бол бид нар ер нь л нэгдэж чадчихсан. Тухайн Ахмадын холбоо хийж байсан сумын. Тэгээд дөнгөр ах байсан тухайн үедээ нутгийн зөвлөл Балжаа авраг, нарийн бичгийн дэлгэрмаа агч гэлтий сум орон нутгийн удирдлагууд Оросоо дарга байсан, Дужаа дарга байсан. Тэгэл бид хэд бол яг л нэгдэж чадчихсан учраас хийгсэн ажлаа хийж яг зорьсондоо хүрдэг байсан. Тэгэхээр бад өнөрч асаа хундаг байна. Бас анхдагч болоо тий сумын залуучуудын холбоо гэдэг энэ төрлийн бүс байгуулад сум орон нутгаа хөгжилд ингээд хувь нэмрээ оруулъя, сум орон нутгаа нэгтгэе гэдэг байдлаар явж байгаа болохоор та нарт бас баярлж байна. За тэгээд та нарын энэ хийж байгаа ажил ч гэсэн магадгүй 20 жилийн дараа та бүхэн өргөдөө тий бид хоёр шиг тий анх хийж явах тий ийм байлаа гэд ингээд явж явах бас ийм мундаг түүхийг бүтээгээд ингэж явж байгаа юм ба сайхан байна. Тэгээд ер нь бол наран бодлогчууд тий 8 настайгаас 80 настай хүртэл бүгдээрээ нэгдэж чадах юм бол Увс аймгийнхаа сумдууд дотор шиг юм уу? Тий яг ингээд үйл ажиллагаа бид ч айгүй олуулаа шүү дээ. Олуулаа тий чадамжаараа ч гэдэг альч талаараа ингээд нэгдээд хүчтэй байх бүрэн боломжтой байдаг гэдгийг бидний үед бол харагдчихсан. Одоо ч гэсэн тийх байхаа гэж бодож За байна. баярлалаа баярлалаа. Хөрлөг хөлөөж хүрэлцэн ирсэн. Чин сэтгэлээсээ илэрхийлье. За баярлалаа. Урьдчилан баярлалаа.